Улаанбаатар хотын төв зүг Сүхбаатарын далбайгаас 18 км зайд Богдуулын өвөр үзэсгэлэнт тайны аманд байрлах орчин үеийн модерн контемпорари интерьер шийдлийг тусгасан 108 айлын Аптаун Гарден Сингл Хаус хотгон захиалга авч эхэллээ. Хотгоны 70% нь ногоон байгууламж бөгөөд бүрэн цутгмал хийсдэлтэй төвийн дулаан цэвэр бохир шугамд холбогдсон. Айл бүр өөрийн эдэлбэр газартай бөгөөд шилэн веранд, цэлгэр том цонх, террас, бассейнтэй. Хотгоны оршин суугчдын 5 тухтай байдал зориулж усан бассейн, фитнес төв, эко хүнс, ресторан, лонж, консьерж үйлчилгээг бүрэн цогцлоосон клуб хаусыг шидэж өгсөн. Мөн стандартын шаардлага хангасан газрын теннис, скейтборд, сагсан бөмбөг, хөлбөмбөгийн талбай, 4 үлрэлийн турш ажилтг 200 м болгууртай. 4 үлрэлийн турш агаар хөрсний бохирдолгүй таны хайртай гэр бүлд 5 тух эрүүл амьдрал, аюулгүй байдал, аз жаргалыг үлдээх Аптаун Гарден Сингл Хаус хотгон. Борлуулалтын алба 70-9-83-9-83-6-83-9-83-7-83-9.